Дархан хотын хүүхдийн парк 44.5 га газарт үйл ажиллагаа явуулдаг Монголдо томоохонд тооцогддог парк юм. За өнгөрсөн 4-р сард аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас паркийн эзэмшил газрыг тусгай хэрэгцээнээс гаргажээ. Ингээд 8.4 га газарт 1.2 тэрбум төгрөгийн тоглоом барих нэрээр тусгай хамгаалалтаас гаргасан байна. Тусгай хамгаалалтаас гаргасан газраа Дархан Минж гэдэг компанид эзэмшүүлжээ. Үүний дараа дахин 15 га газарт казино барихаар болсныг аймгийн залуучуудын холбооноос мэдээллээ. Казино байгуулах зураг төслийг бүгдээр Солонгос улсын компаниар хийлгсэн болохыг олж тогтоочээ. 8.4 га газрыг орон нутгийн тусгай хамгаалалтаас гаргасан юм шийдвэр гаргасан байгаа. За энийг бид хөн залуучууд шүүх хуулийн байгууллагад хандаад асуудал намжиж амжаагүй байхад араас нь ахаад 15 га газар дээр Солонгосын компани казино зочид бодол барих ийм зураг төсөл хийгдсэн явж байгаа ийм асуудал гарлаа. 15 га газарт казино байрх төлөвлөлтийг бүгд найрамдах Солонгос улсын сөвлөгөөтийн Казан дүүрэгт байрладаг И Даалам гэдэг компаниар хийлгэсэн байна. Солонгос улсад захиалгаар зураг төслийг хийлгүүлсэн энэ явдлын цаана хин нэг эрх мэдэлтэн байгаа болохыг залуучуудын холбооноос мэдгдлээ. 15 га газрын зураг төслийг хийхдээ казино, зочид буудал, апартмент, театр, худалдааны төв зэргийг барьж байгуулахар төлөвлөн санхүүг нь хүртэл тооцчихсан байгаа хэлсэн юм. За энэ асуудалд аймгийн удирдлагууд холбоотой байж болзошгүй тамгийг холбооноос хэлсэн юм. Хэрвээ үгүй бол Дархан аймгийн засаг дарга Наранбат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэ Отнаар уг асуудалд аль бие усор тайлбар хийх хэрэгтэйг хэлсэн юм. Ямар нэгэн дор дулмаа энийг зүгээр өөрийнхөө төсөөллөөр эсвэл өөрийнхөө мөрөөдлөөр ийм зураг, ийм өндөр үнэртэй зургийг Солонгосын Сөүл хотод ингэж хийлгэдэг юм аа. Тэгэхээр энэний цаана тодорхой хэмжээний юуны асуудал байна. Энэ бол урьдчилан төлөвлөгдчихжээ. А дээрэс нь энэ компани хийсэн зураг төсөл буюу энэ цэнхэр хэсэг дээр байгаа зургийг энэ бусад одоо хил ам үүсэт байгаа газрын зурагтай харьцуулахад нийлж байгаа. Тэгэхээр энэ бол ямар нэг юм явсан байна, урьдчилсан төлөвлөж ярилцсан байна. За ямар ч Дархан аймагт казино барих гэж байгаа энэ асуудлыг авилгатай тэмцэх газар болон бусад хууль хяналтын байгууллагад өгч шалгуулна гэдгийг мэдгдлээ. Зураг төслийг бүгд найрамдах Солонгос улсад хийлгэж, төсөв санхүүг нь хүртэл тооцсон энэ ажлын цаана их мэдлэлтэй холбоотой болохыг залуучуудын холбооноос мэдгдэж байгаа. 1.2 тэрбум төгрөгийн тоглоом суурилуулах нэрээр газрыг орон нутгийн тусгай хамгаалалтаас гаргачихсан хэрнээ оронд нь казино барих гэж байгаа явдлыг залуучууд эсэргүүцсэн юм.